бүр орилж идэг шээстэй. Аа тэр гэж мэгэ тээ. Яа би ууг нь орилох би тэгтээ орилж чаддгүй юм бэлээ. Аа би нэр сурмаар санагдсан шүү дээ. Тэгтээ яг тэгтээ та нар яг тэр үед болсон процессыг өрөөсөө мэдэхгүй. Би нөгөө та нар би ингээд нэг хальт нэг ингээд ороод тэр доор нь орж байгаа. Тэнгүүт яг тэр залуу ингэжсэн шүү дээ. Тэгээ яг ингээд доор нь орж хахад яг ингээд харагдаж байгаа хгүй. Яг ингээд дээрээс ингээд яг тэгээ яг ингээд та нар тэгжсэн баг ухтаа ингээд ах мах чинь ингээд дээр нь орж шүсэн ингээд идэж тээ. За ингээд тгснээ буцаад тэгээ татж аваа тээ. Гэл тээ цагдаа нар уугүй байсан мөн шууд ингээд яг миний зүүн нүдэн дээр тосгох байсан баг. Ингээд тэг би юу н тэрнээс биш өнөөдөр бас надтай нэг гар үзэх гээд тэрнээс юу н ингээд нэг үзчихлэр н хүмүүс үзэх гээд шууд камераар цаа өстөн үдчихв байлаа тэрс мгэд. Йоо цагдаа магдаа дуудчих гайгүй болголоо шүү дээ. Тэг одоо юу н нэг жоох спортер хичээлх гэсэн юм шиг гоо тэ үдчих юм чи ингээд ингээд нэг сонир манай болч малоод сонирхолтой байна. Тэгээд тэр залууг юусэн бити юу байгаараа манаха. Тэр залуугийн буруу биш гол нь тэр хүнийг цахиалсан хүмүүс юм буруу шүү дээ тэ. Тэр хүмүүний чинь бас нэг миний өгшөө очоод шаачих гэдэг. Ингээс юм гар мар сул мул явчихсан. Амар шивс. Тэгээ би тулгааг байсан ч болоос гэж бодсон шүү дээ. Тулгаа байсан машин тохсох те. Бодтой холоо. Тэгээ би нэг ойрын үед нэг юм балаа юм дээр очиад энэ хэдий яриад байгаа ус үнэлтэн талбайгаас нэрээ салхаа өлчлөө. Тэгээ заваа юм байдаг юм байна. Зарим нэг хүмүүс чи ёстой тэгчих идэр гэж би нэр яг талбайтчих болж байгаа. За наад хүүхдч ёстой талбайтцсан байна да. Одоо хид хид ном уншуулахгүй бол талбайгаас явчихгүй дээ гэв. Талбай хажууд руу баг зодуулж үрдлээ үзчихсэн тэр. Миний мо талбай гэж. Одоо нэг талбай дээр нэг үсгэлэн зарж үзчихсэн гэж. Гэхдээ энэ явдал юунаас эхэлсэн бэ гэхэлэр ковид ингээд гараад бид нар чинь бараг 500 гаруй хоног карантинлэгдсэн бохгүй. Тэгээ 500 хоног карантинлэгдэхлээр чи энэ бизнес чинь бүр балраад, дампуурад, тэгээ бүр мөнгө зээлж болох бүхнээсээ зээлд юм билий. Ээжээс зээлээд, ааваас зээлээд, тэ бүх найз нөхдөөсөө зээлээд тэгээд сүулдэ бүр хүмүүс уцаа чавхаа болд юм билий. Ихийн хайр хүртэл байхгүй болд юм билий шүү манайхаа. Ээж зүгээр тэт дуудчихсан нэ. Энэ гаш яг мөнгө зээлэх гэж байгаа. Цаас салгаж идэг нас тий. Тэгэл яг тэгтим байлаа. Тэгэд нэг сонирхолтой санагдсан юм нь юу гэсэн чинь яг ингээд хүн чинь ингээд хамгийн сүүл чинь ингээд 30,000 төгрөнгө үлдсэн ингээд талбайгаар явж байгаа хгүй ингээд. Ингээд царай марын нэгс тий. Одоо яана тий. Хүүхдээ яаж тийж нэг мөнгө зээлэх хүн байхгүй бүх юм ин хаагаа ийцэн тий. Яг ингээд л тий. Тэгсэн явж ирсэн чинь ингээд талбай дээр хүмүүс нөгөө сая ярьсан шттэ бүрээ мүрээ дарцшиж чинь маск заска цолцоо. Хөө. Хөө бүр зах дээр зогсож байгаа юм шигтэй амар болж бүжгэлж мүжгэлээ. Хин юу болж байгаа би чи хагас өлсгөлөн гараа явж байгаа шттэ. Ахаа энэ юу болж байгаа гэж. Ахаа энэ ерөнхийдөө чинь тангараг өргөж ёслолж чинь гээд баярлж маярлцаа. Тэг би яг энэ кармандаа ингээд яг 30,000 төгрөнгө ингээд атгацсан байгаа шттэ бүр ингээд атгаад ингээд удаан атгаад талтар чи ингээд хөлрөөд ингээд нойтон болчих тийм жоохоо. Тэгээ бүр яг тэгээ яагаад чи ингээд нэг бачираад идэв юм лээ? Яагаад? Тэ? Яагаад өөрсдөө халтар хамгааллын дэглэмэ гэж бодогд юм лээ. Та нарыг ингэж үзсэн үү ингээд нэг зарим нэг хүнд гомдоод ингээд хоол өдөр нэг харим тэгэлдэг шít тэ. Одоо ингээд наа одоо баярлаа. Нөхөр мөхөртөө тэгж гомдож үзчихсэн ингээд нэг Тэгээ яг нэг юм хатсан байгаад идэг штэ ингээд. Тэгээ яг шууд нүүрэн дээр хэлж болтгоо. Чиийст цэцгээд явчихсан штэ чи. Тэргэж мгээд. Чиний өмнө хөөгдө чи мэдсэн шүү бэ. Тэргэж мгээд. Эсвэл нэг аав ээж рүүгээ нэг тэгдэг штэ. Их байсан юм бол яах ёстой вэ сирэг гэдэг. Аа гэдэг өөлдөг штэ нэг муухай. Яагаад тэргэж мгээд те. Тэгээ яг нэг тийм яг тэгээ хин рүү хандчих ширхаа мэддэг юм ингээд. Тэгээ та нар хэрвээ тэр зодооны бичлэг дээр харсан бол би нэг юм дуурахгүй байгаа зү тий. Нэг чимээгүй тэгээд би чи юу нэг олон нийтийн газар амар тийм чимээгүй байхгүй юу. Тэгээд хүйе
Халтур хамгаалын дэглэмээр өчөө гэдгсэн чинь хүмүүс сонсдгоо бүрэ мүрэгээ дараст амар шээ. Тэгээд тэгтэн жоохон чанга хүүе халтур хамгаалын дэглэмээр өчөө гэдгсэн чинь хүмүүс тоож байгаа ч юм бол. Тэгсэн чи яг нөгөө яг энэ ч байсан. Яг ингээд бүр ингээд задрах гээд болтгоо. Тэгээ яг ингээд задардаг юм шиг яг нөгөө маскны цорхоог хараад Борэнэ дүндор гарсан маскны цорхоог хараад тэгээ шууд орилт юм шүү дээ. Алтраа багыг нэрэж ичээж аадаа. Орилоо шийдэг байхгүй. Тэгсэн чинь шууд цагдаа нар шууд хүүе энэ тангарын үргэлжлэн нар юу хүн орилоод байгаа юм бэ? Шууд дөрөв талаас цагдаа ирэл намайг чи өчөөл шууд намайг яг мэдрэл муутай байж та дахиад орилно гэж утсан байгаа байхгүй. Шууд миний амийг дарж байгаа байхгүй шүү. Тэгээ яг өчүүлж явахдаа ч гэсэн алтраа багадаа. Алтраа бодорон нэлээд задлааш та сая. Яг тэгний ч одоод байгаа. Бүгдээрээ ашиглалаа гэдэг юм шиг. Яг тэд нар чинь мэддэм билээ. Энэ яг тэнэг хэдтэй байгаа. Амийн дарах хэвээр гээд. Тэнгүү чи хүн нөгөө халтур хамгаал мамгаалын тухай бодхоо болдсон юм л нь шүү дээ. Шууд гарны тухай бодож эхэлт юм билээ. Энэ ямар гар вэ гэж бодсон шүү. Юу барьсан гар оо гэж бодсон. Тэгээ эхлээд гараа үнэлтч үзт юм билээ. Гайгүй ээ бас. Дараа нь амталч үзт юм билээ. Тэгсэн чи гар дайчгүй ээ бас. Нилээ цэвэрхэн гар байна. Тий, талбай дээр зогсож байгаа хэд тийм ээ. Тэгээд цаашгаа явлаа. Тэг би амар сайн цагдаа та таарсан л та. Яагаад чи? Тэгээд намайг чинь цааш яваад миний гарнаас амыг амнаас гарыг аваад тэгээд ингээд цааш явж хагаад тэгсэн чинь нөгөө манай миний хажууд тавьжсэн цагтанд хажуунаас төгхгүй. Миний өгшөсөй гоё шоосон шүү гэдэг хөө. Аа гоё шоосон шүү. Тэгснэ нэг хөрхөн миний гарыг өчтсөн өчгтөө ингэж мингээд өчтсөн зэ. Тэгснэ гоё шоосон шүү гэдэг. Шигсэрч үгсэн. Оо цаца баярлаа гэж өгчүүлсэн байгаа хөртлөө. Нэг хөргөө инээж минь. Оо баярлаа баярлаа гэж. Тэгсэн чи өөргөө надад бүр зовлонгоо хараад та эдгээр манисэгстэй зовоолаа сая ковидын үеэр манисэгстэй өвлжөнгөө гадаа зогсоогоод хүмүүсийн хөл гарыг хайруулад цагдаа нараас айгүй хэцүү исэн биз дээ. Тэгээ бараг тэх гээд байгаа юм биш үү те. Миний өгшө очоо шаачих. Ари манисэг өмнөөс очоож агсчих гээд цагдаа нар ч бас амар баг цайлаа авд юм ба штэ маш хэцүү нөхцөлд ажилладаг мөртлөө маш баг цайлаа авд юм байна. Тэгээ би бас тэрийг айгүй ойлгосон л доо. Тэгээд хамгийн гол зүгээр айгаад ирсэн юм ингээд нөгөө амар тийм эерэг юм ярих болгонд ингээд ахгүй. Тэгээ би яг ингэчүүдэй гэж бодлоо. Бас жоохон яг тэрэн дээр жоохон айгаад ирсэн шээ яг ингэж яаж л тээ. Хашшасан шүү. Арис тгээг үлдээд гэхдээ юу гэж цагдаагийн байгууллага тийм юм байх үү тий. Тэгээд ахнараа гэж. Гэхдээ яг энэ манай энэ ковидтэй тэмцэж байгаа тэмцэл нэг л биш ээ тий. Та нар тэгж бодогдчихээн үү? Аа. Өглөө мөглөө автобусаар явдаг хүмүүс вэ нүү? Юу камертаны тоглолт цаашаа шааж байгаа юм тий. Би зүгээр өнөө өглөө ингээ автобус суудаг байхгүй юу? Тэгс чи бүр ингээ хөдлөх арга байхгүй. Тэгснэ яг ингээ хацран дээр нэг хацраа тавиаж шатсан. Ахаа хацраа гэж үгүй үгүй ахын цаашаа хөдлөх боломжгүй. Чи өөрөө цаашаа гэж яг энд ч нэг их чадсан. Тэгснэ яг энэ хацрын дээр байгаа ханиалгаа шахаад нос мусаа татчих матад яна энэ дельта шаачгаа даа гэж бодлоо. Гэтэ би яг бодож байгаа хөөх. За манай эрдэмтдийн зөвлөлийн ухаантай даа. Тэ эрдэмтдийн зөвлөл бол тусахгүй л гэж үзээд байгаа штэ. А баард бол туснаа. Баард бол тусна шүү. Мэргэжлийн хэлтэх нэг явуулна шүү. Цагдаа нараа илгэн шүү. Торгон шүү тэ. Тэгээ би чи нөгөө амар удаа авцсан нөгөө камертоны тоглолтыг хараад хүмүүс чи амар шууглаа штэ тэ. Энэ нөгөө автобуснаас сууж үзээг хүмүүс юм шиг үлээ. Тэгээ би камертоны тоглолтыг харсан чи зүгээр тансаглал байгаа юм чи тэ. Йоо тэр чи хоорондоо баг тэ баг ингэж нэгнийхээ баг ингэж дуудах сайн байгаа юм. Хөрлөө хөрлөө гэж дуудах сайн байгаа байхгүй тэ. Автобусаар тооцох юм бол штэ тэг тэ. Хажуудаа бүр амар хол уул зайтай суудсан. Тэгээ надад тэгж бодогдод та нөгөө амар тийм нөгөө юу байгаа зү тэ. Яг нөгөө цоорхоо маск шиг байгаа зү тэ. Яг асемэр нэг тийм байсан штэ. Санаж надад байд. Яг нөгөө сайд нарын явах гудамжаар ингээд яг зөвхөн сайд нарын явах талаа будангуутаа цаатал зүгээр нурцсан болгос байждаг шээс тэ. Яг баарнуудыг хаангуудаа зүгээр автобусны дотор зүгээр юу халдвар юм бол цэргийн үйлчлэн мүслэг нь бүр ингээд
юугаараа ч нийлээд байгаа мөр сүлтээр утга алдаж байна. Амар. Гэтэ яг ковидын хамгийн гоё өнгой юу гэж зүгээр хоёр хоо хөвгтэй өнгой зү. Олдсон вакцин сайн вакцин гэж. Зүгээр олдож байгаа нь сайн байж тийм. Өтөр дотор ч ингэдэг юу байгаа шүү дээ. Тэгээ хоёр дахь гоё өнгой нь юу гэсэн чинь хоёр дахь тунгаа хэлгээд ямар зүн блэ ковидгүй зунгаа шагшааж байгаа юм багхгүй тийм. Гурав дахь тун шин жил гэсэн тийм. Дөрөв дахь тун нь одоо юу ч болох юм тийм. Ковидгүй сонгуулийн төлөө 30 дахь сунгаа хийлгээгээ 24 он шааж байгаа юм. Бүгд тэрэ жоохон ковидэнд дондцсон гэдэг хойно вакцин хийлгэж байна. Түр ингээм ямар тархлаа морглоог бол үсгэлт нэг walking dead болоо шаас тээ. Амар шээ тээ. А нэр нөгөө төрөний ха чагсаалт руу нэр иргээд өөр. Юу яагаад тэгэд тэр чагсаалт дээр тэр нэг юм уу чи ингэж явсаар байгаа сүултээ хөдөлгөө мөдлгөө болоо бүр аамир юм болоо чагсаал мэгсаал болоод гачийн болохгүй юу? Гэхдээ надад хамгийн аамир санагдсан юм нь юу гэж? Бүр тэр бүх юм дууссаны дараа нэг ах гарч ирээд хон хэрэгтэй инх ут гэсэн баха. Аамир зөө юу? Тэр талбай дээр чагссан хүмүүсийн бүгдийн зэрэмдэглээд хаяа нэг шааж байгаагүй шууд. Зэрэмдэглэгэн төсгөр хаюулж идэг шээс тэг хөл мөлгөө болц. Агаад би нэг хөлийг аваа ичлээж дэг. Хайна гэж хэлээд тэ. Тэ яагаад гэдээ би дотроо айга бодохгүй. Яагаад зөрөндөглж байгаа юм баха гэж. Хэдтийн тусгай олдноос 3 тэр бомын санхүүжилт авсан байна. Баримт нь энэ байна гэж гарахгүй. Хитэн дөөр юм бэ гэж. 3 тэр бомын нотын баримт үзүүлэн шаашдаг баха. Тэ би бүр гайхаад. Тэ хэдтийн тусгай олд нот бичдэг болоо шаацсан маш тэ. За юу яна миний дүүнэр нөт үчнэ их чин цаашаа тайлагнаа. За хуунээр юм уу байгуулгаар юм уу гэж. Өөх чи хуунээр өчөө гэж. Би зүгээр бодчих واخхой. Бараг нөтийн баримтан дээр би бинийгээ зэрэмдэглэнэ сте тий. Мэн уншилчээ өгшөө гэж. 3 тэрбумын нөт 60 сая төгрөг зөөв. Та нар тгээ бод тий. Нэг машин авчих мөнгө энэ үед тий. Бараг нэг стон өгчөлдөө гэж тий. Нэг өрөө байрны мөнгө сте тий. Тэр чимээ хашига зүхтэж мохчихс чи хойноос нь хутга шааж байгаа тийм амир. Гэхдээ тэр амир уус тэр тийм олон хүнийг зэрэмдэглэн гэж сүултээ ядарна үстэ тийм 2-3 мянган бараг намрын тариа хураалтанд явж байгаа юм шиг шах юм шүү тийм. Сэлэмдэл ид дуустгаст ямар шалт юм амсалчаала та. Зарим нь ингээд дутуу мутуу зэрэмдэглүүлж хад аха энэ гар яг махан дээрээ төгслө гүцээгээ шааж байгаа гэж. Амир шүүс тийм. Ана монголчууд гоёо гоё. Ер нь Монголд амьдрахдаа амар гоё тий. Ер нь амар гоё шт. Хүмүүс ингэж байгаа да. Монголд ерөөсө болж байгаа юм байхгүй юм байна гэдэг. Үгүй уушлаар бүх амар их юм болж байгаа шүү. Маш инээдтэй байгаа тий. Та нар ингэж баг өдржингөө ингэ орой мэдээ үзээс байгаа бол ингэ орой гэж инээсэр байгаа дуусгаар. Гэтэ би ягаад чи өөрийгөө жоохон тийм азгүй юм гэж бодоод байгаа байхгүй. Ер нь юу ч хийсэн дандаа юм азгүй болох юм. Бүрвэстэ зүгээр нэг хүн ирэх гэж очиод хүртэл шаалгаж маалгуул өвстэ. Яаж вэ огш энэ гэж мээ. Аллаа энэ гэж мээ орилуулж морилуулна. Тэг та нар намайг харсан уу би зүгээр цагдаагийн машин руу шууд өөрөө шээ. Оо та нар вэж гэж би өөрөө чадна гэж шаачсан тэ. Бара ачгцаар уу сураа шаацсан бохоохгүй тэ. Мэдэж ордог болсон тэ. А та нар эсэргүүцэх юм бол би угаасаа шорон цуухаа мэдчихин тэгэхээр би өөрөө явчих гэж. Авсан дууга авсан шүү манай. Тэгэд би яагаад өөрийгөө азгүй хүн гэж утсан бэ гэж би нэг найзтайгаа хөрөх хөдөө аялж явахгүй юу? Хинтийн аймагаар пистабур яаж чад хинтийн байдгийн ч үү. Тэгээд тэр нэг хөшөөн дээр очиж жоохон бүжгэлж мүжглээ жоохон маазарчихгүй юу? Нөгөө төр нураагаа шааштай. Эстоо. Яг нэг тимтэй нэг тим амар ууртай найз өгтүүд өгдөг штэ ингэ хар энэ давсан жоохон багтчих. Агаа тэр дуу надад хасан. Дуугаа удаашд тохоо наасах гэж байж байгаа юм. Яг тэгчихв. Тэгээ би яг дотроос үгүй би яг нураа гэж бодог зүгээр тэр нэг ярдгал төмрөл авчих байсан шүү дээ гшүү. Тэгээ тэр жоохон охорол нэмчгэл байсан шүү дээ. Тэгээ хамгийн тэр итгмээргүй хэсгэн тэр шууд 1.9 тэр бумыг шууд 30 минутын дараа өмнө гараад өгчдөг гоё тий. Өө мөө мөө гшүү. Оюу эрдний алдаг манчин цосчоо мөө 1.9 тэр бум. Манай сотоохгүй. Тэр ингээ явчихдаг шээс.
1.9 тэрбум гэдэг чи одоо сая 500 мянган төгрөний цалинтай үний 100 юу хэд 100 хэдэн жил баг тий төлөх 100 хэдэн жил 135 жил лөө тий хэрэглэх мөнгө үйлдэж чи одоо юу гэсэн юм бэ амир хөөс тий би юм уу шууд амь орно веста нэг бол би үхэ эсвэл надад үшээг үлээж өгөх өстой өөрсдөө юм зур гаргаж өгөх өстой ёо шууд тэмцлийн хурц хэлбэрт орцсон ба азар хос санаа гэдэгтэй айгүй дайжгүй хүмүүс энэ дүнд яваад орлоо тий айгүй юм найрсаг баяа баяа үнэхээр гэхдээ би ер нь сүулт нэг юм болгоод энэ манай зулаагийн яриад байгаа үнэн багхгүй юу ер нь одоо нэг юм л олж долоохгүй л ерөөсөн найз охиныхоо пүүсэнээс өөр юм долоохгүй л одоо энэ амьдрал хэцүүдлээ энэ одоо та нарын бүсмөсийг харж байгаа ч тийм энэ эвдэрч мэвдэрч тийм нэг долоолт тууц чинь бас энэ арай өөр талаас нарсан байна сонин долоолтууд энэ нартаа ингэж ийм эргүүлэхтэй долоолт гэж байна дараагийн бүсийг ингэж эргүүлэхтэй долоох юм бол дицэд баруунаас суун тийшээ долоох юм бол газрын дарах зүүнээс баруун бодод агитлгийн дарах амар шийдэж байгаа зүт тийм тэгээ ядаж нэг тийм долоолт сурчмаар байна тийм ингэж Ядаж дидсэд биш юм аа гэх зүгээр нэг ядаж нэг агентлагт нэг ороод нэг хитэн цаа шаачмар шүү дээ. Энэ жил чи ядаж гад 18 их найдын төсөвтэй те. Тэрнээс чи ядаж 3 тэрбумыг болцох шаачмар шүү дөгшө. Талбай малбай дээр зогсож байгаа дөө. Зөө хэрвээ намайг агентлагийн дарга болгох юм бол би зөксөнөө зөксөлөө. Зүгээр өөрийгөө үнэлчихийдэг шээс те. Зөксөгчдгээ нэг ийм хүмүүс зогсож ийл явах юм гэсэн. А юу 30 тө өгшөө 30 юу юм гэсэн чинь 30 сая гэж мэрэгчлийн болоо шээс тээ яг үнэхээр сайн шаач чадахгүй гэж үнэхээр сайн долоож чадахгүй тэгвэл 100 өглөө биш аа за баярлаа тэгээд амраа байлаа